Нийслэлд дахин төлөвлөлтөд орох ёстой ашиглалтын шаардлага хангаагүй орон сууц цөөнгөө байдаг. Эдгээрийн дотроос Сүхбаатар дүүргийн 10 дугаар хороо буюу иргэдийн хилч сурснаар 100 айлын нийтийн цагаан байрнууд ашиглалтад ороод 76 жил болж байгаа ч өнөөдрийн хүртэл дахин төлөвлөлт хийгдээгүй байна. 2018 оноос хойш хот байгуулалтын хөгжлийн газраас 21 удаа тендер зарлаж байсан төсөл хэрэгжүүлэгч шалгаралгүй гацаад байсан тус төслийг мөнх ариун булаг компани хэрэгжүүлэхээр шалгарч өнөөдөр батламжаа гартаарлаа. Одоо бас 76 жилийн өмнө буюу 1947 онд баригдсан Сүхбаатар дүүргийн 10 дугаар хорооны нутагт байрлах иргэдийн хил заншнаар 100 айлын нийтийн цагаан байрнууд нэртэй 2 давхар 7 орон сууцны байрлагыг дахин төлөвлөлтөд оруулж шинэ хороо босгохоор 2009 онд анх Гизгийн худаг компани хоёр талт гэрээхийн иргэдийн гэр оронгүй болгож хохироож байсан. 2017 онд мэрэгжлийн хяналтын газраас тус орон сууцнуудыг ашиглахыг хориглосон байдаг ба хот байгуулалтын хөгжлийн газраас 2018 оноос хойш 21 удаа тендер зарлаж байсан ч төсөл хэрэгжүүлэгч шалгаралгүй энэхүү ажил нь гацаад байсан юм. Тэгвэл энэхүү гацаад байсан төслийг хэрэгжүүлэхээр мөнх ариун булаг компани шалгарч өнөөдөр нийслэлийн орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал Гой Сайхан батламж гарт боллоо. 2018 оноос хойш хот байгуулалт хөгжлийн газраас одоо тухайн байршилт дээр барилгажуулах тендерийг одоо зарлаж 21 удаа зарласан боловч одоо төсөл хэрэгжүүлэгч одоо оролцоогүй ийм нөхцөл байдалтай яваад ингээд тус хугацаанд нийтээ ингээд 14 жил одоо тухайн оршин суугчид энд нийт 352 өрхийн нийт 1400 орчим одоо айл өрх одоо ингээд орон байргуу ийм хүнд нөхцөл байдалтай явж ирсэн. Ингээд 2022 онд нийслэлийн засаг даргын захирамж гарч одоо тухайн төслийн үйл ажиллагааг эрчимжүүлэх даалгаврыг одоо нийслэлийн орон сууцны корпорацид өгсөн. Ингээд бид нар жил гаруй хугацаанд бас барилгын компаниудтай хөрөнгө оруулагч нартай маш идэвхтэй уулзалт хийсний үчинд өнөөдөр бас одоо мөнх ариун булаг гэдэг компани тухайн төслийг хэрэгжүүлэхээр 2023 оны 5 сарын 29-нд одоо бас одоо засаг даргын энэ захирамж төсөл хэрэгжүүлэгчээр одоо ингэж батламжилсан. За одоо нийслэлийн орон сууц бол нээлттэй байдлаар тендерээ зарлаа явсан учраас тэр зарчмаараа бид нар журмынхан дагуу сандлаа өгөөд энэ төсөл рүү орсон байгаа. За ерөнхийдөө бол бид нар 42 сарын хугацаанд 7 блок ашиглалтанд нүгэн гэсэн төлөвлөгөөт явж байгаа. Ийн олон жилийн ингээд одоо зүрх сэтгэл нэгэ гомдцсон гэр оронгуу гэлтээч баг одоо жишээ нь одоо манай хүү нэг бэртээ боллоо гэвэл нөгөө найз охин авчирч чаддгүй. Амар тийм нөхцөл байдал байсан байгаа байхгүй юу? Тэгээ гадаанаас усаа авч зөөдөг, угаацсан аваач засагдаг. Өвөл нь болохоор ингээд амар хүүтэн, зун нь болохоор дээрээс ингээд бороо орж ирээд ингээд ордог. Ийм нөхцөл байдлыг ийм амар хүнд хэцүү нөхцөл байдал гацаанаас гаргаж өгч байгаад бас талархаж байна. Төсөл хэрэгснээр 7 блок 16 давхар үйлчлэгээний талбайтай 900 айлын орон сууц баригдах бөгөөд оршин суугчдын аюулгүй байдал ая тухыг бүрэн хангуй шинэлэг өнгө төрөх орчин үеийн шийдлийг шингээсэн бүтээн байгуулалт байгуулах юм аа.